Батөргөл автосервис үзүүлж байна. За нэг хэрэгтэй мэдээлэл хүргэе. Бүгдээрээ наашаа анхаарлаа сайн хандуулаарай. За юу гэх юм бол одоо энэ ч 27 цаг болж байна. Аялал зугаалгын цаг эхэллээ. За ялангуяа манай нийслэл хотын маань бол одоо жоохон өөр ороод дулаараад ажил төрөл намраад хичээл сургууль амраад эхлэх юм бол тэгэл ерөөсөө Монгол орныхоо 408 захис руу бүгд сайхан аялдаг болоод удчихна. За тэгээ энэтэй холбогдуулаад хамгийн нэгдүгээрт бэлдэх ёстой нэг зүйл юу вэ гэх юм бол бид нар одоо унах унааныхаа аюулгүй байдлыг маш сайн хангаж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол бид нар ч одоо хөдөө орон нутгийн зам дээр за одоо тэгэл янз бүрийн аваар осол янз бүрийн хурд хэтрүүлэх инээ тэрэ гэл машины нөгөө бүрэн бус техниктэй явна гэдэг өөрөө одоо та өөрийгөө болоод хайртай дотны хүмүүсээ одоо аюулд оруулж идэг юм маш эрсдэлтэй алхам шүү дээ. За энэс урьдчилан сэргийлэл яах ёстой вэ гэх юм бол бид нар машиныхаа одоо онцлогоо энэ төр сайн орох ёстой юм байна. Яг одоо би машиныхаа сервисийг хийлгэж юм л та тийм чинь. Энд би хаана хийлгэж байгаа вэ гэх юм бол одоо хорооллын эцсийн E-Mart-аас гэмтэл рүүгээ явах зам дагав. Замынхаа хойчлолт Japan амортизатор гэдэг. Үндсэндээ бол компанийн нэр нь өөрөө Батөргөл амортизатор гэдэг машины одоо явах хэд ангийн үйлчилгээ болон тослооны материалын үйлчилгээг үзүүлдэг юм одоо сервис байгаа байхгүй. Манай одоо Батөргөл сервис маань хоёр салбар байна л да. Нэг нь одоо дарихийн зам руу уруудаад байгаа. Одоо сансрын колонкоос дарих руу явах зам дагав. Тэгээд эднийх их гоё урамшуулалтай байдсан байна. За залуучууд нь маш сайн мэрэгсэн боловсон хүчинтэй, за маш түргэн шуурхай үйлчилгээтэй нэг авштай юм байгаа даа. Юу вэ гэх юм бол эднийх маань 24 цагийн үйл ажиллагаатай. Ялангуяа хорооллын салбар. Шөнө орой өглөө өвдөж за бид нар чи одоо тэгэл юм гинтэн штэ. Юу ч тохиолдож болно. Тэгэхэд эднийх бол 24 цагийн үйлчилгээтэй байдаг юм байна. За дээрэс нь одоо явах хэд ангийнхаа сэлбгийг авах юм бол суурилт нь үнэгүй байт юм байна. За одоо би амарчнаа соли, пүршээ соли, одоо энэ гард яг одоо юу гэдэг те ийм юмаа соли гэх юм бол одоо үйлчлэг нь үнэгүй гэсэн. За тэгээд машиныхаа нөгөө тослохооны материалыг солиулах юм бол салооны агаар шүүгч, за гадна талын агаар шүүгч төр нь бас үнэгүй бэлгэнд дагалддаг юм. За тэгээд ер нь бол одоо хөдөө гадаа аялах гэж хахад хамгийн нэгдүгээр анхаарах зүйл ерөөсөө явах хэд анги. Тэгээд эднийх маань бол одоо маш одоо чадварлаг боловсон хүчин байна. Бүгдээрээ дандаа мэрэгжлийн дандаа авч сурын одоо чиглэлээр төгссөн мэрэгсэн юм залуучууд. Тэгээ үйлчлэгийг сайхан найрсаг ороод ирэхэд анхаа за яаж нээж ин за яашаа гарах чи өргөч чи за онцлогтой энэ болохоо байсан байх шүү энэ дуурсан байна энэ ингэсэн байна энийгээ солих ёстой байх шүү та. За энэ бол яг бас нэг төрдөө бол бас байж болох юм ингээд бүх юм гоё ингээд зөвлөд өгд юм байна. Инээж чадахгүй бол дэлгүүр нэгэд хэрэггүй гэдэг шиг. Одоо энэ чинь байнгын үйлчлүүлдэг хүмүүс байдаг юм байна л да. Одоо ингээд сурцсан. Тэгэхээр эднийх өөрсдөө нөгөө чанартай, баталгаатай сэлбэгийг түргэн шуурхай найдвартай үйлчлэгээр ингээд хослуулж байгаа учраас одоо бүх юм их сайхан хүмүүсийн сэтгэлд хүрсэн байт юм байна гэдэгт одоо би өөрийнхөө биеэр мэдрээд тэгээ та бүхэндээ бас хуваалцъя гэж бодоод одоо энэ хүү бичлэгийг хийж байгаа юм байна шүү. Тэгээ эдний одоо энэ амортизаторууд, пүршүүд энэ төр нь болонгууд одоо яг бас Каябигийн байт юм уу одоо янз бүрийн одоо брендийнх одоо хаанаас яаж авсан мэддэггүй юм сэлбүүд биш. Баталгаатай газраас баталгаат хугацаатай одоо яг ингээд бүх юм нь стандартын дагуу хийгдсэн бүтээгдэхүүн байдаг учраас хэрэглэгчд нь аягүй тийм сэтгэл хангалуун байдаг. Окей эднийх асуудалгүй. Эднээс аваад хийлгсэн байхад бол амарч байсан нэг тийм хугацаанд ч юм уу те одоо хөдөө гадаа их явдаг хүмүүс бол одоо нөгөө машиныхаа эдлэгэнээс ч штэ. Байнгын тогтмол хөдөө явдаг хүмүүс бол бас сэлбэг юу одоо арай хурдан буудах байх юм уу. За тэгэл нэг жилдээ ганц нэг явдаг хүмүүс бол яахчгүй штэ. Тэгэн жилдээ асуудал байхгүй юм. Бүтээгдэхүүн байд юм байна. Тэгээ та бүхэндээ хэрэг болох болов гэд энэ хүү бичлэгийг оруулж байна. Бүгдээрээ одоо бас Батөргөл сервисыг зорин ирж үйлчлүүлээрэ гэж уриалж. Аялал зугаалга эхэллээ шүү манайх.